strade in Welcome. Сайн байцгаана уу хүнд үзэгчдээ. Өнөөдөр орой манай дефакто нэвтрүүлгийн зочноор шинжлэх ухаан академийн газар зүй геоэкологийн хүрээлэнгийн усны нөөц ус ашиглалтын салбарын эрхлэгч доктор Жанчив Дорж оролцож байна. Та сайн байна уу та? Сайн байна уу. Их баярлалаа нэвтрүүлгэд орж ирж оролцож байгаа. Та энэ ер нь хаан сургууль төгсөн бэлээ? Би усны Монгол Улсын их сургуулийн усны ангийг төгссөн. Төгсөөс усны мэрэгч. Тий. А доктор уу? Доктор тий их сургуулийн. Тий. Тэгэхээр тэрнээс тэр цагаас их сургууль төгснөөс хойш бүх насаараа энэ усны бүхэл төрлийн манай энэ байгууллага өөр болоод ирсэн байл л дээ. Энд тувт ажилдсан хүн байна. Өчнөө жил ажилдсан. Тийм учраас энэ усны асуудлаар улсын хэмжээний нөөцтэйгөө холбоотой гол гол асуудлаар мэрэгжлийн хүний санал бодлыг сонсох гэж одоо үндсэндээ таныг урьсан. Тэгэхээр хоёул ийм юм ихлээр ярий. Энэ Монгол улс бол энэ усныхаа нөөцөөрөө ямар хэмжээний орн тооцогддөг юм бэ? Энэ ямар ангил дэлхий даяар байдгийг юугээр хэмждэг? Тэ Монголын орны одоо байгалийн нөхцөл дэлхийн бусад орноос нэн өвөрмөц байгаа. Тэгэхээр энэ өвөрмөц байгаа байдлыг байдлаа яг одоо ажилхан усны нөөц хоримтлал нь бас маш өвөрмөц. Өөрөөр хэлбэл одоо дэлхийн усны нөөц багтай орнуудын тоонд ордог. Дэлхийн усны нөөцийг одоо тодорхой нутаг дэвсгэрт нь хоримтлагдж байгаа усны хэмжээг нь хүндийн харьцуулсан харьцаагаар ерөнхийд нь тогтоогод байт юм л да. За гэтэл манайх болохоор бас яг энэ дээр одоо их том газар нутгтай хоримтлагдж байгаа тухайн жилд хоримтлагдж байгаа усныхаа хэмжээг нөгөө цөөн хүн амтай хуваахаар нилээд их юм шиг харагдаж зарим хүмүүсийг бас их нөөцтэй орон юм шигээр юм уу бид их устай усаа яач болно гэсэн тийм санаанд хүргээд байх шиг байдгийг. За үнэн хэрэг дээрээ бол монголчууд одоо энэ усны нөөц талаас харвал ерөөсө хоёр үйлрэлтэй болс. Нэг хөлдөө үйлрэлтэй 6 сар газар хөлддөг, гадрын урс хөлддөг. За ийм учраас үндсэндээ газар дорх ус авч ашигладаг. Тэгэхээр зэрэг газар дорх усны нөөцийн хэмжээ нь юунаас хамаарал яваад өгөх вэ? Бусад орнуудтай харьцуулахад газар дорх ус их үү бага үү гэдэг одоо таны асуултанд хариулахад энэ бол одоо харьцангуй ойлголт болж байгаа. Газар дорх усны тижээлийн хэмжээ гэдэг нэг тийм үзүүлэлт байна. Өнөөдөр дэлхийн энэ мэрэгжлийн байгууллагуудын дүгнэлтээр усныхаа нөөцийг усныхаа баялагийг тухайн жилийнхаа нөөцийн хэмжээнд нь тааруулж ашиглавал энэ одоо доктортой хөгжлийн үзэл баримтлал мөн. За түүнээс биш одоо хит ашиглалт хийх, хит бохирдуулах, бусад одоо олон төрлийн энэ үйл ажиллагаанаас хөндөй авч үзэж байх одоо улсын стратегийн чухал нөөц юм байна. Тэгэхээр та ингэж хэлж байна. Нэгдүгээрт Монгол улс усны хомсдолтой орнд орно гэж. Тий. Хоёрдугаарт яг нэг хүнд харьцуулахаар өгтэй болохоос шүү гэж. А хоёрдугаар бид газрын доорх усныг хэрэглэдэг. А газрын доорх усны нэг ялгаа нь бол нөөц нь хэрэглээтэй нь харьцуулж үзэхгүй болдог юмаа гэж хэлж байна. Тийм ээ. За. За энэ талаас үзэхэд ямар байна? За энэ талаас үзэхэд тэр тижээлийн хэмжээ гэдгийг чинь одоо ямар их ус өрөөс тэр усных нь нөөц бүрддэм бэ гэдэг санааг л тодорхойлох тайлбарлал гэсэн үг л дээ. Тэгэхээр Монгол орны дунджаар 250 мм тундас ордог жилийн. За. За энэ одоо нэг сүүлийн 70-ад жил 80-ад жил зарим газруудад бас байгуулсан нөгөө цаг уурын станцын мэдээгээр за. Одоо дунджлаад үзэхэд 250. За говийн бүсэд буюу одоо хуурай бүсэд 50-аас 120 мм тундас ордог. За. За хангай бүсэд гээд одоо хойд талын хуучин одоо манай ард түмний тодорхойлолтоор хангай бүсэд гэхэд бол нэг 250-аас 300 мм тундас ундаг. За хоёул энийг ахад хүмүүс тайлбарлая. Их сайхан тайлбарлах та. За энэ юу гэсэн үг вэ? 250 мм тундас. Ямар хэмжээнд ярьж байгаа? Энэ 250 мм тундас гэдэг бол ухаандаа нэг энэ хэмжээ бол
гаагаар одоо хэмжээд газарт олж байгаа хэмжээг нэг ойлгож болно. За. Миллиметр, метр хөв гаа гэж. За. За зүгээр одоо энгийн байдлаар хамгийн одоо харьцангуй ойлголтоор ойлгох юм бол энэ Номхон далайн за энэ манай одоо зүүн хойд Азийн орнуудын орж байгаа тунцны хэмжээ бол 3000-аас 5000 байгаа юм шүү дээ. За тийм учраас тэгэхээр энүүнтэй харьцуулахад бол нэм баг тундас ордог орон. За тэгээд дараа нөгөө 6 сар нь хөлдөө гэж би бас сони юм хэлсэн шүү дээ. 6 сарын хөлдөө хугацаанд орсон тунцны өчүүхэн баг гэх нь усны тэжээл болно. За тэгэхээр зэрэг үлдсэн одоо тэр ашигтай тунцныхаа хэмжээгээр тооцоод үзэхээр тэжээлийн хэмжээ маш бага гэсэн үг. Тэжээл гэдэг нь газар руугаа тэр газрынхаа доош орж байгаа хин тундасныхаа жоохон хэсэг нь ордогоо гэж байна. Ордогоо гэсэн. Усна. За бусад хэсэг нь бол тэр одоо орж байгаа харьцангуй жоохон хэмжээнээс нэг хэсэг нь уур шажаалга болно. За жоохон хоригтлогдсон усных нь одоо усын хэмжээгээр хоригтлогдсон усны 63 орчим хувь нь гадаа далаад урсаагаар авчдаг. За энд их өвөрмөцөлдөө хэцүү шттэ. Тэгэхээр энд нэг одоо бас нэг нөгөө нэг талаас нь харж үзэхээр зэрэг за тэгвэл улсын хэмжээнд орж байгаа дунджаас нь аваад харахаар зэрэг одоо бас ямар нэг хэмжээгээр харьцангуй устай ч юм шиг харагдаад байна. А гэтэл яг хэрэг дээр тэр 250 мм ордог хойд талын хэсэг дээр голоодын хөндийгээр газар дорх ус нь ямар нэг хэмжээний тэжээлтэй. Тодорхой тэжээлтэй. Жишээлбэл туулголоор одоо жишээ болгоод аваад үзэхэд туул голын хөндид одоо энэ зууны дулаан цагт хоригтлогдсон усны уснаас нь Улаанбаатар хотын одоо оршин суугчид нэг дээд зах нь 264-с 300 мянган метр хөв ус авч ашиглах боломжтой. За. За энэ бол экологийн боломж. За. Энэ экологийн боломжийг хэтрүүлвэл за газрын дорх усны төвшин доошт нь доошо бүр суун газар суун гэд ингээд маш олон гинтээ айлтруулж 300 мянган метр куб усыг авах энэ туул гэдэг гол биднээс хамаарахгүйгээр туул гэдэг гол доошоо шингэчт юм ба ш тийм хэмжээний усыг одоо бид нар өвөлдөл авах боломжтой өвөлдөө авах боломжтой а зунд нь бол арай илүү ус боломжтой за өвөлдөөс бид нари бол тэгээд нэгэнтэл газрын дорх ус ашигладаг орон нийт ус хэрэглээний 20% нь гадаргын уснаас бусад 80% нь газрын дорх ус ашиглаж байгаа. За 20-80 за. Тэгээ 20-80. Өөрөөр хэлбэл газрын дорх усыг ашиглахгүй бол нөгөө өвлийнхөө нөхцөд боломж хүндрээд явчихна. За говь хээрийн бүсийн одоо нутаг дэвсгэрийн 68% гадаргын одоо ус байдгүй. Гэтэ хоёр ялга байна. Бид гүний ус гэж нэг ярьдаг. Тий. Тэр энэ биш үү? Тэг гүний ус гэдэг бол бүр метрээс доош ирээд нарийн ойлголт л дөө. Ерөөсө газар дорх ус гэдэг нэг ерөнхий ойлголтыг дотор нь ингээд задлаад үзвэл 2-3 болно. За өнгөний ус дараачих нь бол эхний ус давхар тэгээд доош нь гүний ус давхар гэдэг. Тэгэхээр бүр газар дор байж байгаа тэр ус гэдэг ойлголт Монголд бас их харьцангуй ойлголт шүү. Яагаад тэгж юм хэр бид бол олон сая жилийн өмнө далайн ёроол байсан газар амьдарч байгаа усууд. Далайн ёроол байсан газар. Тэгэхээр далайн ёроол байсан газруудын тэр дор үлдсэн жоохон тэр усыг тэр тижилгүй ус гэж яриад байгаа юм. Дарагдмал ус гэж яриад байгаа юм. Тэр бол нэр том мэрэгжлийн нэр томьёогоор тэгж яриад байгаа юм л та. Тэгэхээр тэр усууд ус бол тижилгүй. Тэгэхээр нэгэнт нөгөө дээр тундаснаас авсан тэр говийн 50 мм тундасны ашигтай тундас нь 35 мм гээд бодоод ингээд авсан 1 мм жилийн тундасны тижилтэй гэсэн үг болтой. Одоо мэрэгжлийн хэлээр яг хэцүү болно л доо. За ингээд үсэхээр зэрэг тэр газар дорх усыг одоо экологийн хувьд байгаль орчныг хамгаалахтаа яаж ашиглах ёстой юм хичнээний хувийн ашиглаад яаж одоо цааш нь эдийн засгийнхаа тэр хөгжлийг хангах ёстой мэтэр гэдэг дээр бодох хамгийн чухал асуудал бол Монгол орны хувьд усныхаа нөөц баялагийг тооцох, судлах, зохистой ашиглах, хоригтлуулах асуудлыг л ярих ёстой юм. Хоригтлуулах асуудлыг л ярих ёстой. Welcome. Тэгэхээр усын хэмжээд өшөөнийг хүмүүсийн асуулт тавиад байгаа нэг юм байна. Зарим хүмүүс хэрлэнгийгч юм уу? Хойдлынхаа ус урагшгаа явуул яа гэж яриад байна. Энэ нь одоо энэ ус зүй талаас ямар хөө боломжтой юм уу? Юу нь тухай яригдаад байна? За, ер нь манай орон чинь бас одоо урд өмнө хийсэн газар дорх усны судалгааг чинь дээхэн үеийн усны аж ахуй яам, Оросын суд экспедиц, Уунгарын экспедиц маш олон жил ажилласан юм шүү дээ. Тэгээд одоо 1932 оноос
1992 оны хооронд 50,000 хотго гаргасан. Одоо тэр хүрээнд 50,000 хотго гаргасан. Тэр 50,000 хотго гаргах гэж бараг 100,000 хуурай цоон өрөмдөж исэн тийм баримт байгаа. Мундаг байгаа үз. Тэгэхээр дуртай газар нь хотго гардаггүй л байж шүү дээ. Дуртай газар нь газар дор аваад ашиглах ус байхгүй байх гэсэн үг. За тэгэхээр тэр одоо энэ усны нөөцийг зохистой ашиглах хамгаалах гэдэг энэ үзэл баримтлалын хэрвээ одоо яг таны асууж байгаа тэр лөө ингээд хандуулаад ярих юм бол газар дорх усыг тижээлийн хэмжээнд ашиглатаа. Тэр тижээлээ тижээгдээд тэр одоо нэг ийм стакан ус тэр дор ингээд байж байгаа юм бол тэр хэмжээд стакан усны хэдийн ашиглавал тэр газар хөрс чинь суухгүй тэрнийг нь одоо орчин эвдрэхгүй юм байх юм би гэдгийг л тогтоож ав гэсэн. Ийм санаа руу явж байгаа шүү. Тий. Ийм санаа. За тэгэхээр тэгвэл буцаад 300,000 метр куб усны нөөц өвөлдөө энэ туулын сав газраас газар доороос авч болно максимум. Хэдийг авж байгаа одоо? Одоо зарим үед 240-ыг авч байгаа. За. Зарим үед 300-ыг авч байгаа. За. Тулцсан байгаа. Тулцсан байна. Тулцсан байна. Тэгэхээр өнөөдөр Улаанбаатар хот ундныхаа усны нөөцийг ин тултан ашиглаж байгаа юм шин. Тэгээ одоо өвлийнхаа нөхцөлдөл тултан ашиглаж байна. За тэгвэл зуны өдрөөр газар дорх усны түвшинд нэмэгдээд байгаа байхгүй юу? Яг тэр үед нь усыг аваад нөөцлөөд одоо ухаанда зарим орнууд чинь бол байшингийнхаа дор нь сантай, дээр нь сантай. За эсвэл одоо гол горхин дээр нь том бомб байгуулад тэндээ усан сан байгуулад тэр усаа зохицуулах гэх мэт ийм ярьдаг шүү. За гэтэл манайхан болохоор зэрэг одоохондоо нөгөө хүч хөрөнгө янз бүрийн боломж энэ тэрээсээ халаач юм уу эсвэл энэ улс төрийн гаргалгаа талдаа байдаг ч юм уу энэ ус хөрөмтлөх асуудлыг бол ойлгохгүй л байгаа юм. Ойлгохгүй. Гэхдээ сая Монгол улс ерөнхий сайхан бэлий 7 хоногийн өмнө бид нар туулгач өртийн уул зур дээр усан санга барьнаа гэж хэлсэн. Энэ юу гэсэн үг? Тэгэхээр одоо энэ бодит байдал жаа хойрч дээ гэсэн үг. Одоо тэр туул тэрлж юм бэлчэр гэдэг нэг газар хэрвээ бомбт байгуулад усан сан байгуулад тэр тэндээс нааш нь усыг өөрөө урсгалаар нь ирж байгаа бас нэг сонин. Ямар нэгэн ноцоо шаардахгүй байгалийн даралтаар нь төрбөгөр ус гүйгээд ирнэ. Тэрнийг хуваарлаад ингээд ашиглах боломж бүрдэнэ гэсэн үг. За тэгэхээр хараа. А тийм байна. Тэр өндөр газар манай хотоос хараа өндөр газар байгаад байж байгаа учраас. Тэрний өөрөө хүчгүүгээр өөрийнх нь нөгөө харилцдаг савныхаа зарчмаар төрбагаар доош гэдэг юм. За тэгэхээр одоо яриад байгаа энэ тэр санчна шүү дээ. За тэр чин гүр байгаа одоо хоёр ш гүр байгаа тийм нэг газар. Тэрнийхэн хой дамыг яриад байна уу? Өөр дэше дэше. Одоо энэ нөгөө Чингисийн хөшөө биш. Тийм санжин болдог. Санжин болдог хөшөөнөөс цааш дэше. Тэрнээс дэшэл байж таарч байгаа. Тэгэхгүй бол нөгөө яг тэр цонжин болдгийг чинь энэ баруун хойд дээр нөгөө дээд их усүргээд бас 54 хот байгаа шүү дээ. Аа за. Одоо тэр дээрээс усаа авч байгаа шүү дээ Улаанбаатарч. Ерөөсө туулын болдгийн хойноос цонжин болдгоос цаашаа. Тий, цонжин болдгийн хойд тэр хөндөд дор тэр уувлангийн хөндөд дороос 54 хот гар нааш нь сорж явах гэж. Турба байгаа юм. Турба байгаа. Өөр бүдүүн турба байгаа. Оо. Тэгээ тэр нааш явж байгаа төв их усэр гэдэг энэ дээр 100 га тудгаар ахад замд нь бас сая гачууртад бас нэг 10 хэд тудг байгуулсан. За. Нэгэ доош урагдаж усаавал нийлээд бараг 260 тудгийг энэ туулын хөндийн 80 км хөндийг сорж байгаа. Оо за за. Тэгэхээр энэ хөндийг сордог хэмжээ нь цоны хувьд бол хангалттай шүү гэж хэлмээр байгаа. Тэгэхээр энэ сосны хаан цаана юм байна. Тэрнээс дээш барина. Тэгэхээр дээрээс нь тэрлжийн гол орж ирээд. Тий, туулын гол тэрлжийн гол орж ирж байгаа. Тий. Тэгээд нэг тийм бомбт бомб газар байгаа юм да. Монголчууд бомб гэж их ярьдаг шээ. Яг тэн дээр нь бомбт байгуулад усан сан байгуулах боломжтой. Тэгэхээр тэр чинь нэг нилийнсэн том тал. Нилийнсэн том нуур усан сан бол шинэ амралтын газар ч юм уу. Тий, тэгээд тэр нуурыг тохиол тойруулаад амралтын газар усан оо тэмцээн зугаалга юу ч байж болно л да. Гэхдээ тэр бол бас их ажил шээ. Их хугацааны ажил, их мөнгө зарах, бас техникийн нарийн шийдэл гаргах их нарийн ажил юм байна. За 70 барьчлаа гэж бодъё. Тэгвэл
туулгал чинь нөгөө бүх усаа хөрөмтэй зогсоод байхгүй ш тас энгийн тасалж зогсоод байхгүй тийм ээ. Тодорхой хэмжээг нь хөрөмтлүүлээд тодорхой хэмжээг усаа амьд явуулах хэрэгтэй тийм ээ. Баян явах хэрэгтэй. Тийм. Одоохондоо тооцоо хийчих юм уу? Одоо тийм тооцоог нарийн бичлэлч хийх хэрэгтэй. Одоо тийм зураглал эцсийнх нь тооцоо бол арай гараагүй байгаа. Техник эдийн засгийн үндэслэлийн өмнөх шатны судалгаа хийгдцээ. Энэ бол арай боломжтой байна гэсэл юм байгаа. Одоо тэрний дараа саяхан энэ тендер зарлагдсан техник эдийн засгийн үндэслэл байгуулах. Тэгээ гадаад дотоодын компаниуд орж ирээ тэрэн дээр одоо техникийн дэвшлийн уралдаан бодвол зарлах бах тийм ээ. Аль нь маш сайн, аль нь найдвартай тийм байгууламжийг бий болгох уу гэдэг тийм зураг хийх тендерт орж байгаа гэсэн үг. Хэрвээ тэнд бон гэдэг шир нь учиргүй урт талан байх нь. Тэг 70-ад нөгөө нэг урт төш одоо урт 70-ийнх нь уртын хэмжээ бол 1700 байсан баха. Метр үү? Тий. Километр, 2 километр шүү. 2 километр шахуу. Гэхдээ яг тэр хэсэгт, яг тэр боомтынхын хэсэг дээр болохоор нэг газар нь өргөсөн харагддаг шүү дээ. Яг тэр доогоороо бол нэг 700 метр л байна. За. Тэгэхээр ер нь бол энэ төсөл явна гэж ойлголоо. Тэгээ тэр бол Улаанбаатарт нөөц болохосоо гадна нөгөө төрүүнийхээ. Улаанбаатар хотыг өөр хүн амын өсөхөд бас заавуу тий шаардлах тийм. Өнөөдөр тултал нь хэрэглээд байгаа юм шиг. Ийм юмгүйгээр явахгүй нь биш цаашаа. Тий явахгүй. Тий энэ дээр бол одоо нэг таны энэнийг сонирхоод байгааг нэг талд би одоо мэрэгжлийн хүний хувьд ярихад бол яг энэ одоо байгаль цагуур бидний бахархдаг энэ манай Монголын энэ сайхан байгалийн нөхцөл бид нар өөрөө дасан зохицох ёстой тийм үү? Өөрөө дасан зохицё гэдэг ингээд зохицуулалт хийхээр манай энэ хөгжлийнгээсэн үндсэндээ хоёр зүйлийг хязгаарлаад байна. За. Нэгдүгээрхийг бол би шууд ус гэж хэлнэ. За. Яагаад чи ус гэж хэлж байгаа юм бэхээр зэрэг Монголын одоо энэ хүн амын 47 орчим хувь нь болохоор зэрэг л баталгаа дунд нь усны хангамжтай байгаа гэж байна. Хөөх. Тэгэхээр нэг хэсэг нөхдөө 7-оос 10 литр ус хэргэлдэг статистикийг дэлхий дээр гаргаад яваад байгаа шүү дээ. Хөдөөнийхэн гэр хорооллох. За яг хотын төвийнхэн бол 100-200-аас 200 байна л да. Гэхдээ дунджаар 100 байхад бол болдог зүйл л дээ. А гэтэл бид нарын энэ том усан хангамжийн арга хэмжээнд эрд орхигдчихэд яваад байгаа шүү дээ. Орхигдчихэд яваад байгаа учраас тэр хүний усаар ус уух эрхийн жинхэнэ хүний эрхийн тунхаглалын эрхийн хаагаад байна. Тийм учраас энэ арга хэмжээг аль болохоор өргөжүүлэх замаар усан хангамжийн төлөө усаар найдвартай хангахын төлөө арга хэмжээг одоо авахын тулд тэр асуусан таны асуулт байна шүү дээ. Хойд талын урсттай голуудаас өршин юм явуулвал яасын гэж. Тэгэхээр манайх чинь тийм туршилгаа хийгээд бараг 30-40 жил болж байгаа шүү дээ. За Эрдэнэ тот чинь 64 км-аас усаа татдаг шүү дээ. Бүр одоо Сэлэнгийнхаа хөндөгөөс ус татаад Эрдэнэ рүү явахад 64 км. За энэ хүн энд Хинтийн Дархан сумаас Бор өндрийн уурхай хүртэл 26-аас 46 км хүртэл бас татдаг. Бас төр байгаар газар доогоор татаад явчих. За. Тэгэхээр энэ арга хэмжээ бол дэлхий дээр ерөөсөө одоо техникийн дэвшлийн нэг хинтлэгэд баян хэрэглэгддэг. Энэ Сауд Араб, Египт энтэр чинь 2-3 мянган км турбанууд ингээд сүлжилтэл явж идэг л байхгүй. За. Улаанбаатар хот гэхэд хүртэл одоо тэндээс эхлээл энэ хүртэл чинь 70-80 км турбаагаар явж штт бид нар мэдэхгүй л байгаа штт. Тэгээ тийм учраас энийг бол тийм болохгүй ажил юм. Энийг одоо заавал нэг нөгөө талаас нь харах юм уу ийм байх шаардлагагүй юм. Тэгэхээр гэдэг ойлголт нь бол дээгүүр нь юм сууг татж байгаа биш. Доогуур нь газар турбаа жоохон урсан гэж явна гэсэн үг. Монголд бол бүх юм эргүүлээ явчих чинь гэсэн үг биш. Аа за. Голын хэрлэн гуршин урсгаад өмнө гов явуулах гэдэг юм биш тээ. Урсцын гисгээс нь жоохон хэмжээтэйг нь аваад тэр одоо эрдэсчлэлтэй устай гов хээрийн бүсийн нөхдүүдийг усаар хангая. Магадгүй одоо ус хинт хэрэгтэй байх. Тэр сайн шанда зохицолбор барьвал түүнд хэрэгтэй усыг нөх замаар ерөөсөө одоо хөгжлөө тэлхэд энэ усны Монголын усны бодлого бол ус хоримтлалтайгаа цог явах ёстой л гэсэн ийм санаа. Хэрвээ хэрэгцээнээс араа илүү ус татаад тэр зааж сайн шанд ч юм уу говийн айл нэг тийм том комплекс барьж байгаа газара хиймэл нуур энэ төр гаргаад ирж болох уу? Болно. Тэр яагаад гэвэл энэ яагаад болно гэдээ байгаа юм болохоор энэ дэлхийн усны эргэлт гэж юм байгаа. Усны одоо цикл гэдэг шүү дээ тийм ээ. Усны эргэлт. Тэгэхээр энэ усны эргэлтийн одоо бас нэг судалгаа хийснээс хойш чинь нэг
36-аас 40 жилийн дотор Монголын усны цикл явж байна. Тэр дотор хуурай дуу нэг цикл, услаг цикл. Хуурай дуу цикл, услаг цикл 60 ч гэж ярьж байгаа шүү. Тийм, нийтээ бол 60 жил. Тэгээд тэр дотор бас арай хуурай нь болохоор зэрэг арай богино, услаг дуу жаахан услаг дуу арай богино, хуурай нь жаахан урт байгаа юм. За. Тэгээ энэ цикл яваад байна гэдэг чинь юуг харуулад байна гэхээр зэрэг энэ чинь энэ байгаль чинь өөрөө ийм эргэлт үзүүлээд танд ийм үйлчлэгээ үзүүлж байна гэсэн үг. Усны үйлчлэгээ үзүүлж байна. Тэр үйлчлэгээг нь бид нар байгальтай халгуугаар хүртэх ёстой. Халгуугаар хүртэх. За энэнтэй холбогдуулаад жишээл борооны ус. Сингапур, Малайз борооныхоо усыг бүгдийн тосоод аваад хадгалч чадсан шүү дээ. Тий. Манайх тийх ёстой юу? Шаардлагатай. Манайх чадахгүй. Манайд энэ бол их боломж багтай ажил. Боломж багтай ажил. Ягаад тэгэхээр зэрэгэл одоо энэ жилгээд жишээлбэл энэ жилээр харахтал энэ төвийн бүсийн газар тариалангийн төв бүсэд гам боллоо шүү дээ. Тэгэхээр яг тэнд ордог нөгөө тунцны хэмжээ чинь 100 хэдхэн миллиметр болсон. 250 биш нуур тал нь олчлоо шүү. Ингээд одоо хаая ордог, орсон борооны эрчимшил нь арай өөр байдаг энэ төр ийм газруудад энэ усны юуг усыг борооны усыг хоригдлуулах ажил бол их эрсдэлтэй, үнэлттэй. За зөвөр баг хэмжээгээр жоохон одоо нэг мал услах дайтай, нэг хэдийн суурийг услах дайтай энэ төр тийм хөв цөөрөн байгуулна гэдэг тийм яриа бий л дээ. Барьдаг бас. Жохоо юм. Одоо нэг тэр хавийн өвсийг нэтчихэд тэгээ тэр усыг нууцгаа яваад өгөхөд дараачийн цэг рүүгээ нүүдэг энэ нүүдэлчдийн юм зохил зохицуулсан хэмжээний болно. Түүнээс борооны ус хоригдлуулаад тэрүүгээр услахтай газар тариалан хөвжүүл нэтэр гэсэн юм бол Монголын нөхцөл байхгүй л байхгүй. Их үнэтэй. Асар үнэтэй. Тэгээд одоо тэр ашиггүй байх нь тийм. Маш их мөнгө тийш оруулчаад дараа нь хэзээ ч эргэж ирэхгүй. Тэр нөхцөл чинь 3000 5000 мм тунцтай учраас илүү ач холбогдолтой шүү дээ. За би танаас нэг ийм хэдийн асуулт асуу гэж бодсон юм аа. Энэ усны институт гэж байсан. Монгол эрдэм шинжилгээний институт гэж байсан. Гэхдээ тэгээд ер нь танай энэ ус гэдэг усны энэ танай байгууллага чинь биш ээ нэг тийм үнчин юм шиг л юм хаан чамаагүй ингэж нэгдэж явсаар байгаа өнөөдөр ингээд шинжлэх ухааны академийн нэг хүрээлэн болоо явж байгаа тэр дотроо. Тэгээ би юу хэлэх гээд нэхэр усны менежментийг та өнөөдөр юу нь болж байна, юу болохгүй нэ гэж харж байна вэ? Та зөндөө олон оронд очисон байлээ, сургалт хийгдсэн, явсан. За ер нь бол манай энэ усаар ер нь Монголын төлөө ер нь үндсэндээ их олон газар олон хурд суудаг хүн. Тэгэхээр энийг та өнөөдөр Монгол улсын усны менежментийг ямар төвшөнд байж гэн, юу болж гэн, юу болохгүй. За усны менежментийн одоос бүтэц бол Монголд одоо дуусч байна. Үндсэндээ дуусч байна. Зөвхөн нэр томьёо үлдэж байна гэж би хэлсэн. За байхгүй байх гэсэн үг. Байхгүй байх гэсэн. За яаж юм ихэр зэрэг долоон яаманд хуваагаад долоо яаманд усны асуудлуудыг ингээ хуваагаад өгчихсөн байхгүй. За За байгаль орчны юм сайдынхаа хүрээнд усаа хамгаалах асуудлаар хариуцсан. Өөр янз бүрийн юмруу бас орохгүй. Усан хангамжийн бодлого гэдэг нь бол үндсэндээ ер нь л бараг байхгүй зүгээр яах вэ хөдөөж хөө яа мал аж хөө гэдэг нэг жоох явна бэл энэ нөгөө барилга хот байгуулалтын яам нэг ганц хоёр байшин савныхаа ус мэс гэдээ явна. А яг энэний нөгөө гаргаад өгдөг усаар хангадаг байгууллагууд нь бол бүр байхгүй. Хувийн хэдэн компани улсын данстай нэг хэдэн компани байдаг 30 гаруйхан компани баг. Нэг хоёр хүнтэй цөөхөн станоктой тим компани. Технологи техникийн бодлого байхгүй, худаг усны чанар нь муудсан ийм болцсон байгаа юм. А зүгээр энийг одоо олон гадны нөхдүүдийн ингээд бодлого талаас нь түрүүн би нэг тоо хэлсэн шүү дээ. Нийт хүн амын усан хангамжийн төвшин бол их дорой байна гэдэг чинь. Хүн одоо Монголд амьдарч байгаа хүн заавал одоо хуурай орныхоо нөхцөлтэй таарсан гэдэг утгаараа ч юм уу ер нь тийм бус баг хэрглээд байж их хэвчтэй биш. Хэр даг болоод байж их хэвчтэй биш үү. Тэгэхээр зэрэг хүн одоо биологийн амьтан гэдэг утгаараа хүн чинь өөрөө одоо тэр усыг зохистой хэрглээгээр хэрглэх хэвчтэй. Ус хэрглээг нь одоо хийж өгөө гэдэг тийм байгууллага анхааралтай байгууллага үндсэндээ байхгүй. Байдгүй. Байхгүй. Зөвхөн бизнесийн утгаар л харж ийн нүдэн. Яан болгон одоо усны нэрээр бизнесийн нүдээр харж ийн. За энийг одоо яах гээд яага сайжруулах хэвчтэй яах вэ гэд ингээд асуувал энэ ус бол ухаанд стратегийн одоо том нөөц юм байт юм байна гэд үзэхээр одоо том орн ярил л одоо жишээг нь их авдаг Америк гэдэг хэд бол одоо усны хүрээлэнд батлан хамгаалах юм даа.
За усны одоо тэр том том энэ комплексуудыг зохицуулалт нь батлан хамгаалах юм да байдгийг. Одоо нөгөөх тийм их өндөр төвшин завж үзэж авчих шүү дээ. Интерьер. Тий. Дотоод явдал. Дотоод явдал юм да. Одоо уунгар интерьер ч дотоод явдал юм. Ингээд явж байна. Тэгэхээр эн чинь бид нар болохоор зэрэг одоо нөгөө зүгээр зөвхөн нэг нүүдлийн нөхдүүдийн ухаанаар л сэтгэж ийн өнөөдөр хот байгуулалтандаа ч ажилласан. Хот байгуулалтаа хэрвээ хотоо гэж бодох юм бол хот чинь ус цахилгааныхаа хэмжээг бүр хангалттай байсан хэмжээнд л тэр хотыг хөгжил явахаар шүү дээ. Тэгэхгүй юм бол юуны чинь за нэгдүгээр усны менежмент байхгүй болсоо. Маш их зөвхөн бизнес нэмэгдүүлээ, рациональны болгоё, тэр талаасаа биш зүгээр бизнес юм аягаар ашиглая гэсэн 7-8 газрууд болцсон. Гэхдээ за тэгэхээр устай холбоотой хүмүүс бас янз бүрийн төрлийн бус байгууллагууд энэ маш их биш үү? Тэднийг яа та харж байна? Үр нөлөөний юу байна? Гэхдээ одоо ер нь бол бас ашиг хөнжөөний нүдээр бүгдээр харж байна шүү дээ. Өнөөгийн Монголын дөр төрх юм л байна. А зүй нь бол усыг ашиг хөнжөөний нүдээр харах ёстой юм биш. Ерөөсөө л энэ амьд амтны одоо юу нь төлөө тэр чандман эрдэнэ, юу нь төлөө ус бол уснаас бүтсэн ус гэдэг тэгвэл усаа хүндэтгэлтэйгээр одоо хэргэлдэл болох ёстой. За. Зөв хүндэтгэлтэй хэргэлнэ гэж би бүр зориуд нэр томьёо хэргэлж шүү дээ. Хэрэгцээтэй хэмжээгээрээ хэрэглээд тэгээд дараачих арга хэмжээ рүү ороод явбал энэ бол хөгжилд нэмэр болно. Нэг юм асуулт байна. Та түрүү 60 жилийн туршид 50 мянган худаг гаргасан. 100-аад мянган өрөмдлөг хийсэн. Дунджаар 2 өрөмдлөгөөс нэг нь ус олж байсан. Тэгээд энэ ус энэ гаргасан худаг болгон чи бүртгэлтэй байсан гэж би сонссон. Өнөөдөр тэрийг хин хөдөлтгий. За тэр усны холбоотой тэр бүх мэдээллүүд бол одоо яг таны төрөвч асуусан шиг анх удаа тэр усны аж ахуй яамны харьяа усны хайгуул төсөл эрдэм хөдөлгөөний институт гэж байх үеэс хойш тэр яамны харьяа аймагуудад усны аж ахуйн том том байгууллага байлаа шүү дээ. Их хүчрэхэг техниктэй цагаан тэмээтэй хажуу талынхаа зургандар цагаан тэмээтэй хүнд ус өгөхын төлөө байгууллага байсан. Тэр бүхний ачаар бол 90 он гүтэр нэлээд тийм болоод материалын гүтэр зэгцтэй тайлан тооцоо бүх юм нь би одоо байна. Манай хөрэлэнгийн архивт байна. Зарим мэдээлэл нь ашигт малтмалын газрын архивт байна. Зарим нь. За 90 нь бол тэрнээс хойш одоо сүүлийн үед бол энэ их олон янз бүрийн сонирхол, янз бүрийн ашиг сонирхлын энэ олон төрчлөөс мэдээллүүд ер нь хоригдлогдох гээд байсан шүү дээ. Яа юу бүртгэл байх та мэдээлж явахгүй юм байна. Тий. За тэгэхээр жишээбэл за одоо нүхтэд аль болгон гэртээ шүрмдлэг хийгээл ус гаргаад шүү. Тэгээ юм уулан дээр энэ талтай дээд талынхын айл нь худгаа гаргаад жорлонгоныг 2 метрийн доор тавьчих жоо. Доод талын айл нь 20 метр зайтай ахиж нэг хөрмдөж жорлонгоо гаргаад ингэ тавьчих жоо. Тэгээ нөгөө жорлонгийн доод талаас нь жорлонгийн уугаад байгаа юм биш үстэй ч. Тий одоо тэгэн шүү. Ер нь бол угаасаа худаг гаргах үйл ажиллагаа худагийн одоо яг тэр худаг гэдэг чинь өөрөө бас нэг тийм инженерний байгууламж болоод байгаа шүү дээ. Бол олон жилийн настай байгууламжууд одоо тэр хуучин үеийн худагуудыг чинь тордоод ингээд ашиглаад буцаагаад одоо эдийн хөтөр нэг юм амьдэрсэн шүү дээ. Одоо л эндээс хойш л одоо асуудал улам хурцтан л та. За зүгээр яг таны тэр ярьж байгаа шиг энэ уусын одоо хөндийн сэвсгэр хурцанд байж байгаа жорлонгууд бол шууд нөлөөлнө. Шууд одоо цэвэр усанд нөлөөлөн бохирдлыг тээж байгаа. Одоо энэ төв их усны хавьд энэ хожир улангийн доогуур тэр гачуурт руу явдаг замын хажуугаар нэг хэсэг айлаараа буутсан байл шүү. Тэдний жорлон бол одоо тэр төв их усны хотгууд руу ингээд л явж байгаа. Явж идэг зүй шүү дээ. Аажмаар ингээд зүй тогтлоороо ингээд явж байгаа. Зарим 3 метр, зарим 5 газар 5 метр ухсан жорлонгууд байна шүү. Тий, тэд нар бол ингээд явж л байгаа. А зөвөр энэ уусын бэлд байгаа хотгуудынх нь арай удаан л зүр одоо за би сая нүхтгийг ярьчлаа. Ер нь бол олон уулын аманд юм юм болол байна да. Хааяг уу. Улаанбаатар хотод одоо 50,000 гари хотдаг байна. За. Бүртгэлтэй бүртгэлгүй. За. Дур дураараа гаргацсан. За. Одоо тэр бол нөгөө нөөцөд яаж орж ийн яаж одоо янзалж зохицуулагдж ийн гэхгүй. Үүнийг л яг бид нар нэг юм цуглуулад Улаанбаатар хотын усны мэдээллийн сан бүрдүүлэх ухаантай юм хийж байгаа. За. Манайхан очиж бүртгэж байгаа. Зарим нь мэдээллийг олж өгөхгүй л дээ. Зарим ашаан чинь оруулахгүй шүү дээ. Нохоогоо тавьчихын тэгэл оруулахгүй. Ягаад гэвэл миний хувийн юм. Зүй нь бол энэ
одоо Монгол орны геологийн, Монгол орны газрын, усны энэ мэдээллүүдийн чинь улсын одоо нэгэнтэл ус нь улсын өмчин бол ус чинь өмчөө мэдэд захид зарцуулах, зохицуулах бүх юм нь байх ёстой шүү дээ. Тэр юм нь одоо хинч хариуцахгүй болчихгүй. Эзэнгүй л байхгүй. Энэ маягаар ябал та ер нь яана гэж бодож байна. За энэ маягаар бол нилээд том эрсдлийн дараагаар л за одоо бүх юм босгоо байлаа гэхэд нилээд их хөрөнгө зарцуулж ийж хэвэн байдал руу болчихно шүү дээ. Бохирдод одоо төв их усрээс нилээ олон худаг бохирдсан гэдэг нэрээр хасагдсан байгаа. Одоо тэр шахагдсан гисгүүдээс нилээд их худаг хасагдсан шүү дээ. Тэгээд дараа нөгөө одоо дутаад байгаа тэр усныхаа нөөцийг яах юм? Тэр усны төвшин гэж усны төвшин өөрчлөгдөө тижээгдэнэ гэдэг байгаа нь болохоор Улаанбаатар хотын энэ хөндөд бид нар ярихаараа зэрэг тэрнийг яриад байна тийм ээ болоод байна. Энэ говийн орионых нь болохоор огт тижээлгүй байдаг. Тэгэхээр гадар дарах ус нь тижээлгүй ус байна шүү. Сүлч асуул. Улаанбаатар хотын иргэдийн ууж байгаа крантны ус ба шүү. За крантны ус гээр. Энийг кранта тосоод бид ууж болох уу ч үлээд. Тэ одоо уг нь бол энэ усан хангамжийн сүлжээнд хэрэгжилж байгаа яндангуудын яндангуудын хоолынуудынх нь нэлээд өндөр нүүрс төрөгчтэй тийм гангаар хийсэн байх хэрэгтэй юм л да. А тэгээд яг хуучин үед бол зарим нь бол нэг оцинкны янданг гэдэг одоо тийм яндантай тийм газруудынх нь зэврэлт арай багтай. За сүүлийн үеийн завхарлын дундуур маш олон байшингуудын дотор зүгээр одоо тийм түүхий махан төрбөгаар хийсэн тийм хоолын нут тавьчихсан. Зэвтээ ус гарч ирэнгээл ашгараад байгаа шүү. Энэ чинь бол одоо бас заавал тэр зэвийг